Штэ. Бүх эмч нар амарна, манай ангийнхан дадлаат гарна. Нэргүү төмөрөө дадлагаа сайн хийчих юмсан тийм. Харин тийм ээ. Дадлаат гарна гэхээр би нэг айхгүй байна. Харин Доёод бол санаа зовоод байх юм. Эртэд багш ингэсэн байхгүй юу? Дорж бос хүний зүрхээр яагаад хатгуулдаг вэ гэсэн чинь огцом дурлахаар гэж байгаа юм даа. Яана. Үзүүлэнгээс бөөр авчаад нэргүй энэ боршгооны өндгөө гэж юу. Ийм хүн яаж дадлага хийх юм бэ? Харин би бүр Доржсүрэнд санаа зовоод байгаа байхгүй юу? Нэргүү чи уг нь болоод Доржсүрэнтэй цуг дадлагад очвол тий. Харин тийм ээ. Одоо чинь бид нар 3 дугаар курс гэдэг чинь төгсөхөд 3 жил ёстой байна тий. Харин манай ангийнхан хайсан болоо. Аа. Та нөхдүүд сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Хичээл номоо хийж гэнэ үү? Хийж байгаа. Тэгээд одоо нэг жаахан та нар чи ирээдүйд эмч болох улсууд ойлгосон уу? Аа, ойлгож. Энэ зай гаргахлаар юм яриад зогсчих юм. Давтаж барих хичээл ном байхгүй юу? Байгаа. Зай гаргахлаар юм яриад зогсоод. Юугаа ярьдгийг одоо? Хэнийг ярьдгийг? Ядаргаад намайг ярьд юм уу яадгийг? Үгүй. Чи намайг та нар зөндөө олон жил ярьлаа шүү дээ. Болоо шүү дээ. Чи сайхан төрсөн миний буруу юу? Ядаргаатай нэг хоёр тугал шигнүүд гаргаж ил өөдөөс харцгаагаа зогсоод. Болилдоо та нар. Би өнөө өглөө хичнээн сайхан энергитэй орж ирсэн. Их юм бүтээн, их юм хийн, шинжлэх ухаанд нээлт хийнэ гэж орж ирсэн. Тэгээд нэг хоёр үл мэдэгдэх нүд гаргачаад тэгээд өөдөөс хараад зогслоо тэр чинь хамаг энерги аваа хийчих юм аа. Одоо би яг юунаас эхлэхээ мэдэхээ больчлоо. Багшаа, та манайд юуны хичээл орох вэ? За, нэг хичээл орно. Нөгөө нэг юу орох байхгүй юу? Нөгөө нэг Юуны? юу? Юу байхгүй да нөгөө юу? Одоо би та нартай адилхан оюутан байна. Ямар багш шиг харагдсан юм бэ? Хэлэх гэсэн чинь ерөөсөө санаанд орж ирэхгүй юм. Би чи 16 жил жилээ жилээ авсан шүү дээ. Тийм хичээлийг хийж нэрийг тогтоочихсон. Хаашаа яваад ирж байгаа юм? Тийм байна өгш. Миний сайн бол чамд ямар хамаатай? Тийм өгш, би гоц. Хичээлээс хоцроод чиний зөв үү? Буруу, буруу өгш. Чи буруу юм бол чи ажилтны шиг яа карманаас гар мараа ав. За, битгий маялаад оюутан гэдэг чи мэдэн шүү дээ. Энэ чинь мэдээ хийчихгүй яах юм бэ? Одоо хүн гошгоруулаад загнуулаад ах юм ядаргаатай юм шиг. Чамайг хэн гэдэг юм бэ? А, намайг Хүрлээ гэдэг. Манай ингэ Үгүй, чи шалгалтаа өгсөн үү? Тий. Би танай ингээд жилийн жилээр дээрээс орж ирж штэ. Ах нь яг удаа шалиагүй 16 жил жилийн жилээ авсан. Бид нар чинь дөнгөж 3 дахь курс. тэгэл өөрөө юу гэсэн үг вэ? Би одоо юу гэх юм бэ? 14 дугаар курс гэх юм уу? Яана. Аймар тэнэг байна нээрээ. Чи яасан, шалгалтаа өгсөн үү? Ой, шалгалт өгсөн. Би танай курст орсон чинь төвшин тогтоох шалгалт гэнэ үү? Шалгалт авч илээ. Тий, авсан шүү дээ. А, хэцүү хэцүү. Яг яаж шалгалт өгснөө ярих юм бол бас эвгүй юм болно доо. Гэхдээ асуултандаа хариулсан. Хариулсан хариулсан. Гэхдээ ер нь бас нэг чааш нааш нь яриад ирэхгүй нэг л асуултанд хариулсан. Тийм үү, ямар асуулт вэ? Тий, яг овог нэр хэн бэ гэсэн дээ хүрлэх үү гэсэн. Яана. Болмаа. Хүрлээ. Чи нээрээ оюутныхаа билетийг авсан уу? Аа, авсан авсан. Өчигдөр авсан шүү дээ. Оюутны билетээ аваа явсан чи бас ядаргаатай юм аа. Яасан бэ? Автобусан дээр бол ингээд кондукторд оюутныхаа билетийг үзүүлдэг байхгүй. Тэгэнгүүт оюутны билет нэг хараад, нэг над руу хараад, нэг билет рүү хараад, нэг над руу харж ирсэн. Хүүшээ миний дөө ийм шинэ тэтгэврийн дэвтэр нээгдсэн юм уу? Ямар уцаа юм бэ? Ядаргаатай. Манайхаа доо За, сайн байцгаана уу? Юу байцгаана да? За, юу юм? Уучлаарай, та оюутан уу? Тийм ээ. Та яагаад хичээлээ хоцроод ирж байгаа юм бэ? Тантай би юм ярьж байна харж байна. Тийм ээ. Юу юм бэ гэж би залуухан багш байна. Оо, сайн байна уу та? Миний сайн уу чамд хамаагүй. Хичээл бол цагийн юм цагтаа байх хэрэгтэй. Цагийн юм цагтаа. Нөгөө зөрөг оюутан гэдээс энэ үү? Тийм шүү дээ. Чи одоо мэдэж шээ чамайг аа. За, яг зарим баг курсыг нэг ингэж загнаж нэг ганцын мөнгөтэй болдог байхгүй юу? Өгчтэй залуу байна. Танд чи юм дээ. Хүрлээ. Аа, за, дөрөв. Хүш дадлага гарчихсан. Балаач байна би. Яасан? Нэргүй би одоо буруу харчихсан болов уу? Юу? Чи энэ хүн яаж тариад байсан бэ? Би сая цагийн тариа дээр гарлаа. Би юу ингэж ингэж яагаад ингэж хатгачихсан шүү дээ. Үгүй, ямар балаа юм бэ хөөш? Яасан? Арийнхаа араар ингэж Тийм шүү дээ, ингэж ингэж яагаад ингэж хатгахгүй юу? Ямар баларсан юм бэ? Би буруу харчихсан байх. Яасан? Яава? Зүгээ ингэж болж байгаа ингэж байгаа ингэж. Яана, ямар балаа юм бэ? юм бэ? Ааш тийм баха уурлаад байсан юм аа. Тийм ээ. Тэгэхээр шүү дээ бүгдийг л ингэж тарьж игээд бүр гурван тариатай байсныг аваа 3 3 9 удаа гэсэн. Тэгчээ юм биш. Тиймэрхүү юм тэрэг мэдэхгүй нэр араа юм. Тэрнээс гадна даралтын аппаратаар даралт хийх шүү дээ. За. Хаана сонсд юм бэ? Мэдэхгүй эцээ дээ. Духан дээр сонсч юу сонс? Ямар Чи болооч дээ. Чи энэ зэргийг мэддэггүй юм уу? Яг юм. Үгүй, чи ирээдүйд эмч болох хүн чи арай эцтэй нэр чи. Чи духан дээр сонсож байгаа хөлийнх нь булчин дээр сонсдог байхгүй юу? Йоо, хоёр хичээч ийм мэддэггүй юм уу? Мэддэггүй. Хаана сонсдог? Хичээч мэдэхгүй юу? Хаана сонсдог? 3 дахь курс ээж. За яг ангийнх маань хэлээд өгчих л дээ. Мэдэхгүй юу нээрээ? Мэдэхгүй. Би ч мэдэхгүй. Тэр чинь зүрхэн дээр чагнадаг байхгүй юу? Зүрх үү? Тийм, зүрх. Оо, тэгвэл амархан биш үү? Доржроо зүрхэн дээр нэн дээр нь тавиад гүйцээ юм биш үү? Ой, ой, ой. Зүрх, зүрх, зүрх аа. Даяа. Зүрх, зүрх, зүрх. Хүрдээ зүрх, зүрх, зүрх. Зүрх. Энэ хоёр чинь давхар явж байгаа шүү дээ энэ хоёр. Энэ юм уу, энэ юм уу? Энэ юм уу? Аль нь юм бэ? Аа за ийм. Биш, манайхаа одоо тэгвэл гурван бандтай болсон юм шүү дээ. Тэглээ шүү дээ. Оо, бас гурван банд байгаа. Гамбаа яасан юм? Гамбаа чи эрэгтэй үү? Эрэгтэй шүү дээ. Гоо, Гамбаа ярьж байна. Энэ ер нь харваас сонсох юм байгаа байна нэрээ. Сайн байцгаана уу? Сайн. Йой, нэрээ 2 3 жил дандаа октооднаас сурсаар байгаад сүүлдээ бүр өөрийгөө эрүү эмүү гэдгээ ч мэдэхээ байлаа нэрээ. Өглөө босоод толины урд пудр барьж сууж явах шиг нэрээ. Энэ нэрээ ёстой сонин гараа да, хажууд нь удаан байвал алгадчихмаар яриа та нэрээ. Юу гэдэг юм бэ? Гамбаа чи хаана дадлахад гарч? Чамд ямар хамаатай? Энэ битээ таарахгүй. Энэ Дооёг харахаар нэгдүгээр курсынх нь явдал санаанд ороод идэгин. За яа тэр битээ. За яа ярьж ил та ингэсэн байхгүй юу? Дооё анх нэгдүгээр курст орж ирэхдээ ийм хоёр хацар сайртсан. Тэгээд хоёр нэг төн модон чамдаа барьсан хүүхэд орж ирээд. Одоо энэ нөгөө UB Mart худалдааны төвийн ийм урсдаг шат руу яаж гардгийг мэдэхгүй. Нэг хөлөө урсдаг шатан дээр тавиад, нэг хөлөө зүгээр шатан дээр тавиад шпагат суучихдаг. Яана Дооё ямар ичмээр юм бэ? Оо, би энийг сонссон юм байна. Энэ чи их нэгдүгээр курстээ орчоо ингээд явж байгаад ангийнхаа хүүхдтэй явж байгаад засгийн газрын ордны хардталд явж байсан юм байна л да. Тэгсэн энэс асуусан юм. Чи бид нар хаа явна гэсэн чинь мань хүн ийш тийшээ баахан харж ирсэн, засгийн газрын ордныг нэг том харсан. Оо, бид нар захиргааны ард явж байна гэж явсан. Манай сум захиргаа гэдэг юм чинь. За манайх өнөөдөр дадлагатай штэ. Өш Тийм штэ. Таны өш. Өнөөдөр хотын бүх эмч нар ажилдаа ирэхгүй. Эмч нарын баярын өдөр гэсэн шүү. Дандаа оюутнуудын өдөр гэж үлээ. Тэдэнд очсон юм гэдэг нэрээ бодно шүү. Тэгнэ тэгнэ. Эргүү Юу нэг дадлах. Чи харин намаас авч идэм бэ? Энэ хайж асуух юм их шүү дээ. Надад аваад гарсан шүү дээ. Нэг юм хоёр эмч гарах болсон шүү дээ. Оо, ямар баларсан юм бэ? Яана Дооё. Хэцүү түгжрээ. Энэ түгжрэл лав 4 цаг болно. Яг энэ өдөр ингээд түгжиж манайх ингээд хам хамрааж ихэд зогсож байгаа юм. Арай хэтрэх юм а. Яах вэ? Нэлийн би муу байх. Харин тийм ээ. Гэнэт даралт нөхцөд унчвал яана. Яана. Эмнэлэг рүү явах уу? Нисэлхэн дээр үү? Тэгээ, тэгээ. За тэгээд одоо. Хурдаараа Дооё. Яа. Дооё. Ядарх юм нэргүү. Амрыг. Амрия. Байхгүй наа. Яаж 3 км газар явна шүү дээ. Та нар ч одоо оюутнууд юм уу хайшаа? Яаж юм? Яаж юм? Хоорондоо консульт консульт гэж юм яриад юм. Оюутнууд юм уу? Муухай юм чи сайн оюутнууд аа. Жинхэнэ эмч нар чи яасан юм бэ? Амарч байгаа. Энэ одоо. За бушуултаа түүний амьстай та нар. Туслан дуусгах тань яах вэ Дооё? Өшөө туслах. Одоо тусал чинь дууслаа ингэж явах. За хэдүүлээ яана. Туслаа амарнаа. Амарна шүү. Яаж ингэж болдго юм уу? Сайн чи ойч уудаг үстэй тэрнтэй ч адилхан шүү дээ. Чи одоо гүзэр шатан дээр яаж? Аа, тэр хүү. Яаж юм? Чи Яасан? Зүрх нь зогссон байж тээ. Чи юу яриад байгаа юм бэ чи? Би амьд байгаа үстэй чи энэ тал шагнаач. Тийм. Дооё, Дооё. Чи дандаа ингэж яах юм бэ? Зүүн тал шагналдаа чи. Зогсож байна шүү дээ, сүртэй шүү дээ. А зүрх шиг юм чи байж байдаг. Чи ямар сонин. За яв яв яв. За яв яв зүүнрээ. Яа. Оо хэн бэ? За сайн байцгаана уу? Өө сайн уу Билгүүнээ. За сайн яах вэ? Чи миний өрийг өвөлтөө. Үгүй шүү дээ. Чи өгнөгөө жид бодсоо шүү Хөөш дээ. Билгүүн. Үй боёо. Сайн. Миний өрийг яасан бэ чи? Таны өрийг бол би найдвартай эндээс автаад бол ингээд өвлөө. Өө энд бүр өрийн сүлжээ үүссэн юм байна шүү дээ. Чи өгөөрөө. Би найдвартай заяа. За явъя зүүнрээ. Хөөш нэргөө чамд одоо байхгүй чи манайх руу ороод тайлбарлаад өгч. Аа чи хорчихно. Би одоохон хэлчихэд гараад ирээ заяа. Удахгүй за. Нэргүү юу гэж байгаа юм бэ? Би ганцаараа яах юм бол тэр нэргүү хой. Ой. Яаж байгаа юм бэ хөөш? Өө яаж байгаа юм бэ? Нөгөө нөгөөд яваад гэж байгаа юм уу? Тэглээ шүү дээ. Үгүй тэгээ би яах юм бэ хөөш? Өө энэ бүр амар юм болох юм байна дөө хөөш одоо. Одоо явж явж юм хоёулаа эсвэл Хоос ташиж аваад уу? Одоо эвгүй юм даа. Бас эвгүй юм даа. Дээр нэг юм байхгүй бол болохгүй юм байна даа. За эвгүй юм даа энэ дээр. Ямар хайшин юм бэ? Яаж өө энэ харалдаа энэ одоо чи чөлөөтэй хий орж ин штэ энэ одоо. Би эрүүдэд бүр хий явж орж ирээд штэ. Зүгээр хүн чинь хий хэрэгтэй байдаг штэ. Хиймэр гэж байна штэ. Тэрнтэй ч адилхан штэ ахаа. Хэмжээ хэмжээ. Хий орохоор хиймортой болдог юм бол тэр аймар хиймортой болж байгаа юм байна та. За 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 явъя даа дүү. Тань тайвшруулах юм уу? Тэгээ тэгээ. Я я я. Я шүрмэл таа. За за тийм чи хамгийн сайн. Аа сайхан болж байна. Ямар сайхан тайвшруулж ямар юм өгч үү дүү? Юу бидний зээ? Аа? Өө энэ санаагаар болдог юм байна лээ. Аа. Яаж вэ хөөе? За сайн уу та. Сайн байна. Манайх энэ таван давхар нүгэд ороод ирсэн шүү дээ. Үгүй энэ Тийм тэгээд таныг харин сая цонхоор харлаа. Цаа чи Олзод ахын одонгийн нар болоод манайхан бөөнөр зогсож байна гэж. Олзод ахын нар. Тийм. Тэгээд таныг яг одоо дагуулад ороод ирээ гэсэн. Явъя гэж одоо. Яхаа. Энэ нэг орохгүй бол ёстой нэг болохгүй юм та боллоо. Ахын найр болоод байна гинэ. Энэ орох аяг 100 гараад ирэх болохгүй. Явъя явъя. Хурдлаарай чи. За их орохгүй бол ёстой халуун та. Та удаж удаж. Йоо, энэ одоо яана вэ? Таньдаг хүн тааруул юу вэ? Түргэний машинаас гээвчлээ гэхгүй юу? Энэ хоёр дээр жинхэнэ Ахаа яах вэ? Өрөө шилжүүлчих үү? Юу гэсэн үг юм? Аав ээж хоёр нь уурлаад болдоггүй. За, би чамаас өрөө авахаа боллоо мэдүү. Бид хоёрын хооронд тооцоо үлдэг ойчсон. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Хэт явъя. Явъя гэж нөгөөд чинь байхгүй. Өө, хайц юм бэ? Мэдэхгүй ийшээ аягны амсар 100 гэвсэн шүү дээ. Таныг хэн явуул гэсэн бэ? Өө, тэрний ирж байгаа гэ. Өө, Даяа. Ямар аймаар найр болж Даяа. Я чи задгаа авч ирээ. Яа. Доржээ. Чи яаж байгаа юм бэ чи? Чи юу ч бодож байгаа хүн юм байгаа үстэй. Уучлаарай. Яах гэж архи ууж байгаа юм бэ чи? Хөөс, хөө, за одоо болж. Хэн чамайг архи уу гэсэн? Өө, ингэж болохгүй дүү нар хөш. Залуу улс ингэж болохгүй шүү. Юу яа? Ах нь өөрөө явчих, ах нь өөрөө явчих зүгээр. Ингэж болохгүй. Чи ингэж байгаа шүү чи. Ингэж. Чи танаас сууж байгаа байхгүй. Ойлгож байна, ойлгож байна. Танаас сууж байгаа байхгүй. Хэн чамайг архи уу гэсэн? Танаас юу? Яа? Оо, тэр яаж юм бэ тэр нэг л Яаж байгаа юм бэ? Ой, миний дөө хөөш хайч ах нь яах юм бэ? Ой, нэг нь хөлөө явчихлаа шүү дээ. Аймаар согтож байна. Аймаар согтож байна. Жог гомдъя. Жог гомдъя. Өө, дүү. Өө, энэ бүр амар юм болсон. За, тэр хэлээ. За, сайн байна. За, юу болж байгаа дэж? Юу Одоо гараад согтуу байгаа юм уу? Үгүй, ээлжинд гарсан юм. За, согтуул эрүүч жилдээ. Миний дөө чи ойлготой ээлжинд гарсан юм ахыг авч явж. Маа энэ тооцоог нь ах нь өгч. За, тэгээ аятайгаа аваа явж чадах уу? Өө, чадахгүй. За, аятайгаа аваа яв. За, баярлалаа миний дөө. Ёстой баярлалаа миний дөө. Зөөр ээлжинд гараад амарч байгаа маа манай дүү юм байна. Хөөш. Хөөш. Ээж ус байна уу? Юу яриад байгаа юм бэ? Юу хаа байна? Юу хаана байна гэж чи? Юу хөөш? Йоо ёо. Чи ажлаа хийж яваад намайг авч явсан байгаа үү? Би одоо үгүй нэг хайц байв. Нэг үгээ гомдоогоод тийш явуулсан одоо. Нэг үгүй. Тий. Ямар болгосон юм бэ? Би юу санахгүй шүү. Санахгүй шүү дээ санаа. Яа, толгой өвдөд үхэхэд ахаа. Эр хүн байна би танаас нэг юм гуйчих уу? За. Та нар ганц шил архи олоод ирээч. Одоо би юу? Одоо би одоо архинд явах юм та нар намайг авч явж байгаа юм. За, За би та нар хэлэх газар чи хэл. Ямар аймаар дураараа юм бэ энэ одоо? Оюутнуудыг гаргаад жинхэнэ тэд нар байхгүй энэ хүнийг архинд явуулаад. Тэгээ би одоо архи авах юм тэгээд аваад ороод ирлээ шүү одоо яах вэ? Ойлгосон уу? Ма. Чист юм аа. Хараа ойлгож байна уу? Яста баярлалаа. Энэ чист эрүүл мэндэд хэрэгтэй юм даа. Ойлгож байна уу? За, ойлголоо. За. Яста та жинхэнэ эр хүн байна. За. Тэгэхээр ерөөсөө ах настай амнаас халтаагаараа та. Үгүй яах яах одоо тэгээд бас муухай юм даа. Эмнэлэгт очиход амнаас архи хүнээс зайд бас тийм биз дээ. Эмнэлгийн байгууллага бас болохгүй шүү дээ өвчтөө. Аа. Нэг арга байна л даа. За. Ингэнэ хоёулаа. Шууд цуцаа. Оо сайхан. Оо чи. Оо сайхан. Оо сайхан. Та нар авчихдаг юм байна. Энэ миний арга байж шүү. Одоо араас эрүүжүүлээд байгаа. За. Аа, за. Бай бай. Миний дүү жинхэнэ хүн шүү. Аа яста жинхэнэ. Хаач явсан хараастайгаа гэж алив. Юу яа? Дахиад нэг. Оо. Зүгээр Ямар аймаар халуурж байна. За болоо. Боллоо. А яа жинхэнэ хүн. Залуу улс яах вэ? Тийм биз дээ миний дүү. Энэ юм Монголын ёс гурав. Оо яа. Ямар аймаар халуурж байна. За. За болоо. За. Ихэн тиймэрхүү улс байж дээ. Болоо. Болоо. За яа. Чи толгоороо зогссон чинь толгой эргээд гэртээ харьж чаддаггүй. Чи найзаа ястаа уучлаарай. Тэрэг ор найзаас би юу ч санахгүй. Чи намайг гэрт хүргээд өчтөх үү? Гэртээ. Аа. За, ахыг яах вэ? Харин яах вэ? Ах нь сэтгэлээрээ. Сэтгэлээрээ шүү ах заа юу. Ахаа. Аа. Тусал шид туслаад залгаад байж байгаарай. За, баярлалаа. Дүү баярлалаа. Хөөш ахынх нь онш юу болсон бэ дүү? Үгүй та эрдэм номын мөр хөөсөн хүн байж тээ чи. Тааруулаад нэг хаяа 100 г удаж байгаа ч танд спирттэй битгий дутсан байна. За баярлалаа дүү. Яа, за ер нь шууд энэ дус руугаа оръё дөө. Аа. Ямар сайн юм бэ? Би энэ эргүүл хайртай байхгүй юу? 5 жил хайртай гэдгийг хэлж чадахгүй явсан байхгүй юу? А яасан буянтай хүн бэ? Өнөөдөр би өөрийн дэлгүүр зориг ороо сайн хэлсэн чинь Нэргүү ч гэсэн надад хайртай гинэ. Зү! Энэ дүү амьдралаа эхэллээ шүү дээ. Үгүй одоо түүний эдний тонж магадгүй та өөрийгөө бод. Аа. За энэ ч хүнд асуудал байна даа. Одоо насилка аваад яв 337 насилах тушаагаараа мэдүү. За тэгье да. За тэг. Аа. За явъя да. За тэгвэл ах нь явъя да. Одоо хоёр дүү амьдралаа эхэлж байгаа юм бол аа. Тийм ээ. Би ч одоо ээ үсгээр эхэлсэн газар руу явна штэ. Эмнэлэг үү эрүүлжүүлэх үү. Эсгээ гараачих бодоорой. Сайхан байна. Сонин юм даа хүний амьдрал гэж. За энэ зам дээр гэдэг шиг замын түгжрээнд сууж хайртай хүнтэйгээ уулзах гэж. Сайхан амьдрал байна.